Улс овгийн удирдах газар 2025 оныг хаягдал усны бохирдлыг бууруулах жил болгон зарласантай холбогдуулан өөрчлөлтийг өөрөөсөө эхэлцгээе сэдэвт челленжид та бүхнийг урьж байна. Байгууллагын 2025 оны зорилт нь хаягдал усны бохирдлыг бууруулах чиглэлээр ажил тусгагдсан тэзүүрлэх байгууламжийн тоног төхөөрөмжийг хэвийн найдвартай ажиллахаар хангах чухал ач холбогдолтой юм аа. Удахгүй бид шинэ цэвэрлэх байгууламжийг ашиглалтад хүлээж авах гэж байгаа тул энэ чиглэл рүү анхаарлаа хандуулах нь цаг үеийн шаардлага юм аа. Ийм учраас бохир усныхаа шугам хоолойд хатуу хоёр хаягдлаа хаяхгүй байхыг улс овгийн удирдах газрын нийт ажилтнуудаа уриалж байна. Бидний амьдралын энгийн шийдэл, зөв дадал хэвшил бол хаягдал усны бохирдлыг бууруулахад онцгой өндөр ач холбогдол өгнө гэдэг одоо өндөр итгэлтэй байна. Энд одоо хүн бүрийн оролцоо шаардлагатай байгаа учраас хогоо хогны саванд хийж өөрчлөлтийг өөрөөсөө эхлүүлцгээе. Өөрчлөлтийг өөрөөсөө эхэлцгээе.